Тэгэхээр гүйцэтгэх зөвлөлийн шийдвэр үндсэн хуульд заасан одоо засгийн газрын гишүүдийг огцруулах гэдэг зүйл залт дээр нь яаж нийцэж байгаа юм бэ? За гүйцэтгэх зөвлөл улс төрийн намын хувьд бол гарах ёстой шийдвэрийг гаргаж байгаа гэж ингэж үзэж байгаа. Ягаад гэвэл тэр өмнө нь бол улсын их хурлын арчилсан намын бүлэг хамтран ажиллах тухай гэрээний асуудлыг бол дүгнээд одоо бас шаардлага хэмжээнд хүрэхгүй байна гэдэг асуудлыг бол тавьсан байна тийм. Тэгээд гээзэвэл намынхаа тодорхой зүйл залтуудаар энэ шийдвэрийг баталгаажуулж гаргаж байна. Тэгэхээр намын гүйцэтгэх зөвлөлөөс шийдвэр гарсныг бол бүлэг авч хилцээд ер нь энэ асуудлуудаар ч гэсэн бүлгийн гишүүд бас санал бодлоо солилцаад ингэ шийдвэрийг гаргаж байна. Тэгэхээр энэ бол ямар нэгэн үндсэн зөрчсөн асуудал бол байхгүй. Ягаад гэвэл засгийн газрын гишүүдийг өргөн барих, огцруулах эрх мэдэл бол улсын их хурлын гишүүнтэй улсын их хурлд бол байгаа гэж ингэж үзэж байна. Бас нэг өөр асуудал байна л да. Ерөнхий сайд гадаадад байхаа гурийн асуудлыг ярьчихлаа гэдэг асуудал. Өнөөдөр бас бүлгийн хурал дээр ерөнхий сайд яаж хүлээж ав? За яг ерөнхий сайдыг гадаадад явж явах хооронд гүйцэтгэх зөвлөл шийдвэр гаргалаа гэж юм яриа бол байгаа. Гэхдээ манай намын дүрмээр бол гүйцэтгэх зөвлөл өөрөө шийдвэр гарах эрхтэй. Энэ утгаараа бол гүйцэтгэх зөвлөлийн гишүүд улсын их хурлд сууж байгаа намын одоо бүлгийн гишүүдээс оролцсон арчилсан намын зөвлөл энэ шийдвэрийг гаргасан гэсэн үг. Тэгэхээр бол энэ бол манай намын дөрмийн хүрээнд шийдэгдэх асуудал. Тэрнээс бол ерөнхий сайдыг заавал байлцуулж ийж энэ асуудлыг шийднэх сайлах тул байхгүй. Энэ арчилсан намын дарга өнөөдрийн одоо Монгол Улс ерөнхий сайд гүйцэтгэх зөвлөлийн хуралд одоо оролцох, шууд оролцох гэм боломж нь бол дөрмийн дагуу бол бас тодорхой хязгаартай байдаг. Энэ утгаар шийдвэр гарсан. За ерөнхий сайд бол өнөөдөр намын бүлгийн хуралд бол бүрэн суусан. За өөрийнхөө санал бодлыг бол илэрхийлсэн. Тэрнээс бол одоо ямар нэгэн одоо өөр байдлыг бол гаргаагүй гэж ингэж хэлж байна. Өмнө нь бол арчсан намын зүгээс Монгол Ардын намыг олонх байхад засгийн газрыг хөрхиж явж байсан. Одоо бол засгийн газрыг Ардын арчсан нам олонх байхад засгийн Ардын намын гишүүдийг гарах асуудал ярьж байна. Энэ мэтчлэн хоёр удаа бас засгийн газрын тогтворгүй байдлыг энэ асуудлыг хүндэж байна. Арчсан нам өөртөө бас яаж хариуцлага хүлээх юм бол энэ асуудал дээр. Мэдээж хэрэг сонгуулийн дараагийн сонгуулийн хугацаагаараа тухайн намууд хариуцлага өөрөх байх тийм ээ. Нэгэнт одоо шийдвэр гаргасан намууд тухайн шийдвэртээ одоо хариуцлага хүлээж таарна. Ер нь бол зүгээр хоёр удаа хамтарсан асуудлыг бол ярьж ийн л да. Ер нь тэгээд ихэвчлэн арчилсан намыг буруутгах шинж тэмдэг харагдаад байна. Тэгэхээр бол энэ бол арчилсан намын дөрмийн хүрээнд хийгдэж байгаа ажил. Арчилсан нам бол улс төрийн шийдвэр гаргах юм эрхтэй. Дээр нь улсын их хурл засгийн газрыг арчилсан нам олонголж бүрдүүлж байгаа бусад намуудад бол хамтран ажиллах тухай санал тавьсан үнэн. А гэхдээ шийдвэр гаргах эрхүүд нь тухайн намуудад байсан. Хамтарж ажиллах уугүй юу гэдэг шийдвэрийг бол тухайн намуудын удирдах байгууллагууд гаргах эрхтэй болохоос бид одоо шийдвэр гараагүй тухайн намууд шийдвэрээ эсэргээрээ гаргасан байхад манай засагт орж ажил гэж толгалт бол хийгээгүй. Тийм учраас энэ асуудал бол их айхтар асуудал биш байхаа гэж. Хоёрдугаар тул засгийн газар бол Улсын их хурлаас гарсан тогтоол одоо хуулиудыг хэрэгжүүлдэг байгууллага. Тэгэхээр үл засгийн газар ажил нь хэрхэн яаж хийж байгааг дүгнээд асуудлыг шийдэх бүрэн боломжтой. Энэ бол гүйцэтгэх засаглалын хэлбэрийг хадгалж байгаа учраас засгийн газрыг одоо солих, өөрчлөх асуудал нь бол улсын их хурлын өнөртөө хадгалж байгаа гэдэг утгаар нь энэ асуудлыг ярьж байгаа. За яг хуу ажил хийсэн хийгээгүй гэдэг асуудал дээр бол хоёр нам хоёр өөр байр суурьтай байгаа нь тодорхой. Энэ бол улс төрийн өнцгөөс харах юм бол одоо үжил бодлын зөрүү байх гэсэн үг. Нэгэсэндээ арчилсан нам бол барууны чек хандлах уу, либерал үжил бодлыг илүүтэй хамгаалж хадгалж явдаг. Ардын нам бол зүүнийн чиглэлийн үжил баримтлыг хадгалж явдаг. Энэ утгаараа бол хүссэн хүсээгүй үжил бодлын зөрүү гарч ирнэ. Яг тэгэхээр ардын арчилсан нам бол үйлдвэрчлэлтийг дэмжих, иргэдийг ажилтаа орлоготой байлгах тал дээр өөрсдөр нь өөрсдийн одоо шин юм бүтээж амьдрах хугаа дэжлүүлэх, зорилтыг хангаж өгөх тэр эрх зүйн орчныг сайжруулах чиглэлээр ажилдаг нам. Ардын нам бол халамжийн тэтгэлгийн одоо бодлогуудыг илүүтэй анхаарч тэрэнд илүү анхаарал тавьж явдаг юм нам. Тэгэхээр үл энэ бол асар их зарчмын зөрүүтэй ялгаанууд юм. Жишээлх юм бол ганцхан жишээлхэд бондын одоо хөрөнгөөр юу ч хийсэнгүй хийсэн гэдэг хоёр асуудал. Тэгэхээр бол ардын намын бүлэг бол одоо 3 дахь өдөр болгон одоо морин цагаар одоо мэдээлэл өгдөг. Энэ мэдээллүүдээрээ бол
одоо бондын хөрөнгө оруулалт боёо, ерөн хөрөнгө оруулалтаар бол зөвхөн өөрсөндөө зарцуулсан болохоос бусад улс их орнд хэрэгтэй нэг ч юм хийгээгүй ингэж байнга ярьж байгаа. Аа, улсын их хурлын дарга боёо манай ардын арчс намын дарга одоо бондын мөнгө самура бонд бусад хөрөнгө оруулалтаар юу хийвэ гэдгийг бол 7 хоног болхон тухайн объектуудаар орж газар дээр нь үзэж яваа. Тэгэхээр энэгээр юу хийгдэж, юу бүтээж байгаа нь бол тодорхой харагдаж байна. Энэ учраас ийм ялгаанууд байна гэсэн үг. Тэгэхээр бол намууд мэдээж өөр өөрсдийнхөө байр сууриас өөр өөрсдийнхөө онд үзэл бодлыг хамгаалж тайлбарлаж байгаа учраас хизээч энэ хоёр нам нэгдсэн нэг байдал руу орохгүй нэ гэдэг нь тодорхой харагдаж байна. Ийм л асуудлууд. Тэгэхээр ардын намын бүлгийн зүгээс бол таны бичсэн мэдээлэл хариу өгсөн байгаа шүү дээ. Энэ мэдээлэлд одоо санал нийлэхгүй ямар ямар заалтууд байсан бэ? Магадгүй бас ардын намын бүлэг бол арчсан нам харин ч өөрсдөө ажил хийхгүй гацаагаад байна гэдэг ийм зүйлийг нарийн тодорхой бас бичсэн байсан л да. За, мэдээллийг бол мэдээж та хүйтсэн байх гэж бодож байгаа. Ер нь бол хамтын ажиллагааны баримт хичгийг бол ардын намтай хамтарч хийсэн баримт хичиг дотор бол нэгдүгээрт бол бид нэр өнцөлийн тодорхой өөрчлөлтийг хийе гэдэг асуудал ирсэн. Сонгуулийн үеийн өөрчлөлтүүд байж болох юм. Аа, дээр нь намуудын тухай хуулийн өөрчлөлтүүд байж болж байгаа. Энэ бүгдийг бол бид ажлын хэсгүүд ажиллаж байгаа нь үнэн. Гэхдээ ажлын хэсэгт бол бүх намын төлөөлөл байгаа. Ажлын хэсгийн ахлагч нар нь ардын арчсан намын болохоор ажил явахгүй байна гэж бас яриад байгаа. Тийм биш гэн ари өгсөн шүү дээ. Тэгэхээр бол арчсан нам бол өнөөдөр засгийн эрхийг одоо олонхийг бүрдүүлж байгаа нам учраас ажлын хэсгийг ахлах нь зүй ясны асуудлаа. Ардын намын гишүүд тэр дотор бол мөн ялгаа өгөхгүй олонхын байр суурийг барьж байгаа. Нэгэсэндээ 3-аас 4 гишүүн ажлын хэсэгт ажиллаж байгаа. Энэ хүмүүс бол одоо ажил намынхаа бодлогыг бас тэр хуулиудад оруулахын тулд эсрэг тесрэг байр сууриудыг тодорхой хэмжээнд хадгалсаар байгаа. Ажлыг саатуулж байгаа болохоос арчлын намын ажлын хэсэг ахлсан гишүүнээс болоод ажил явахгүй байгаа асуудал бол огт байхгүй. Жишээлхиим бол сонгуулийн үйлэн дээр тодорхой заалтууд. Гэрээн дээр бол тодорхой заалт байгаа. Сонгуулийн үйлэн дээр ардын намын тавьж байгаа санал бол гэрээний саналтай зөрчилдж байгаа санал. Энэ бол тодорхой нэг жишээ байна. Гих мэтийн олон асуудлууд дээр бол бас ойлголцохгүй байна. Тэгээд ардын нам бол арчлын намын ажлын хэсгүүдийг арчлын нам ахладаг. Арчлын намын ажлын хэсгийг ахлагч нар ажиллах хэрэггүй байна гэж ярьдаг бол дуу. Энэ бол ажлын хэсгийн ахлагч нар мэдээж хүлээсэн үүргийнхаа дагуу ажиллаа явуулах гэсэн оролдлогыг бол удаа дараа хийж байгаа хамгийн амжилттай. Одоо дотор нь байгаа нам намын бүлгүүд өөр өөрсдийнхөө байр суурийг хадгалаад байгаа учраас ажил явахгүй байгаа гэдэг нь хэнт ч ойлгомжтой асуудал байхгүй. Ийм учраас энэ асуудал байна. Дараагийн нэг асуудал бол бид бол одоо улсын их хурлын хууль тогтоомжуудыг шуурхай явуулах гэдэг харин ч шаардаад байгаа юм биш үү гэсэн юм бичиг. Гэтэл үнэн чанартаа бол бид өнгөрсөн хугацаанд улсын их хурлын чуулган байнга ороод ирдэг асуудлыг үцгээд бас манай намын гээжийн тогтолд нь тодорхой шүү дээ. Өнгөрсөн хугацаанд бол ардын нам одоо нийт чуулганы уралдааны 60 гаруй хувь дээр нь бол зөвхөн засгийн газрын сайд нартай огцруулах асуудлыг шийдэх гэж ажлыг гацааж ирсэн. Одоо тэгээд тэр гацаад байсан асуудлыг гацаахгүй болохын тулд ардын намыг засаг тарж ажиллаач гэсэн хүсэл тавьсан. Хүсэлтийг мань тэд өөрсдийнхөө удирдахаар шийдвэрлүүлээд орж ирсэн боловч өнөөдөр бол бас л мөн ялгаа байхгүй. Ажил тэг тавьсаар сөрөг хүчний байр суурийг гişүүд нь илэрхийлсэр байна. Энэ нь юу хэлж яаг вэ гэхээр мөн ажил явахгүй байгааг нэг хэлдэг. Энийний дараа магадгүй засагт одоо ингээ хөдөлгөөн ороод ардын нам сөрөг хүчин болоод цөөнх болоод нэг жигдрээд явлаа гэхэд мэдээж эрэг засгийг огцруулах асуудлыг л тавина. Өөр асуудлыг бол тавихгүй байх гэж бид бодож байна. Тэгэхээр ард түмэн өөрийнхөө шүүлтүрээр шүүгээд хэнийн зөв яваад байна, хэн буруу яваад байна гэдгийг сонгуулийн үеэр дүнгээ тавих байх л ингэж бодож байна. Ийм учраас бол бид нэгэнт одоо ачаагийн үрж байгаа юм, эрсдлийн ус үрж байгаа юм, үр дүнгийн бид бас үүрьял гэсэн ийм чиглэлээр одоо манай намын бүлэг, намын гээзэ, намын бүх шатны гишүүд энэ бодол дээр бол санал нэгтээд байна л гэж байна. Бас нэг тодруулж асуух юм байна л да. Эдийн засгийн хил тод байдлын тухай хуулийг эрх төлөөний чуулганаар хилцнэ гэдэг бүлгийн шийдвэр бас гарчлаа. Яг энэ хууль дээр ардын намын дэмжлэг үзүүлэхгүй байгаа учраас сайд нарын огцруулах асуудлыг хөндлөө гэдэг бас нэг ийм мэдээлэл энэ. За, ялангуяа ардсан нам дотоод фракцийн зөрчил нь одоо энэ эдийн засгийн хил тод байдлын тухай хууль дээр бас ингэж гарвуу гэдэг ч ийм таамаг байна л да. Яг уу энэ бол мөн ардын намаас явуулж байгаа сортлох хуулийн хэлбэр. Нэгэсэндээ бол ил тодын хууль
эдийн засгийн өршөөлийн хууль гэж хоёр тустай хууль бол өргөн баригдаад тэгээд буцсан байгаа тийм ээ. Тэгээд засгийн газар бол өнгөрсөн 5 дахь өдөр бол энэ хуулиудыг өргөн барьсан. Энэ хуулиудын гол утга санаа нь бол эдийн засгийн ил тод байдал гэдгийг бүгд ойлгож байгаа. Энэ бол мэдээж эрг өнөөдрийг хүртэл бас тодорхой хөрөнгө оруулагынхаа мэдүүлэгт одоо бүгэлдэхгүй тэмдэглэдэггүй байсан асуудлуудын одоо тэмдэглээд явах юм бол таны энэ асуудлыг дахиж сөхөж асуудал болгохгүй л гэсэн асуудал. А нөгөө тал дээр нь бол Монгол Ардын намынхан юу гэж яриад байгаа вэ гэхээр татварын одоо өршөөлийн хууль байх ёстой ма гэдэг асуудал ирээ. Тэгэхээр эдийн засгийн ил тод байдлын эдийн засгийн өршөөлийн хууль гэдэг нь ялгаа байхгүй энэ асуудлыг л уулын тусгасан юм. Шалтгаан нь одоо татвар дээр байгаа тэр 21 мянган нүү хэдэн аж ахуй нэгж тэр одоо энэ хүндрэл учраад байгаа асуудлуудыг цэгцлэхийн тулд мэдээж эрэг татвар болоод татврын өрөнд орсон банк болоод банкны хүүгийн хүү торгуул янз бүрийн одоо нэмэлт ачааллууд орж ирсэн тэр асуудлуудыг нэг удаа одоо улсын хурлаар хууль гаргаж шийдвэрлэх гэсэн энэ санал. Ардын нам бол энэ дэс адилхан саналтай байгаа, арчсан намч адилхан саналтай байгаа. Ганцхан энэ дээр юуг саадулж байгаа гэхээр ингээ гаргачих юм бол одоо нөгөө тоглолтын арга одоо тоглолтыг энэ нь төрүүлж авчих гээд байна гэдэг асуудлаас л болоод маргаан үсгэхэд байгаа байхгүй юу. Нэгэсэндээ нэрээр нь юм уу жижиг сажиг асуудлаар л өрсөлдөд байгаа болохоос нөгөө үндсэн гаргах гэж байгаа чиг хандлага дээр вэ энэ бол гişүүд бол ойрлцоо саналтай байгаад байгаа гэдэг нь мэдээж хэрэг гачууртын тухай хуулийн дээр одоо яаж гарав гэдэг гачуурт дээр гэхэд арчсан намыг буруутгах гэж байна шүү. Гэтэл энэ маань гадна талд байгаа олон тэмн ямар байдлаар хүсэж хүлээж ийсэн нөгөө наадам баяр ёслолын үеэр хуулийг бүүндэг, хулгайгаар хууль баталдаг гэдэг энэ яриа ард түмний дунд их хэмжээгээр өргөн тархсан байгаа учраас энэ асуудлыг л бид нэр бас нэг зөв ойлгомжтой аажуужуухан шийдэх боломж байгаа маа гэсэн энэ чиглэлүүдийг л барьсан болохоос ямар нэгэн оноо авах хүсэл асуудлууд бидэнд байхгүй л гэж ингэж үзээд байгаа байхгүй. Ер нь бол одоо хууль хилцэгдэж байгаа байдлыг харахад бол үндсэндээ манай нам илүү оноо авчих болоо, тэдний нам илүү оноо авчих болоо гэсэн ийм юмд л хууль яваад байгаа болохоос үнэн чанартаа эрх ашгийнхаа одоо 1-р 50-аад Монгол улсын эдийн засгийн хэрэгтэй, улс орны хэрэгтэй хуулиудыг явуулъя гэхлээр л ямар нэгэн байдлаар тэг тавиад байгаа байхгүй. Ийм л асуудлууд байгаад байгаа учраас тэг хамгийн гол юм бол намуудын өөрсдийнх нь онлын үзэл бодол өөр өөр байгаад байгаа учраас энэ асуудал дээр зарчмын одоо байр сууриуд ялгаатай байгаа нэг тийм ил тод харагддаг. Тийм учраас л одоо нам салж нийлэх одоо өөрчлөх зохион байгуулалтанд орох асуудал яригддаг байгаа шүү дээ. Тэгэхээр эцсийн шийдвэр бол энэ бол ардын намын гаргаж байгаа шийдвэр. Арчаас намын гаргаж байгаа шийдвэр. Одоо ардын нам шийдвэрээ гаргах асуудал байхгүй. Мэдээж гарна гарахгүй гэдгийг бол тэр тал бас нэг юм гарах бах. Тэгсний дараагаар бас ярилцах юм уу ч гарах юм билүү. Энийг хэн хэлж мэдэхүү. Өнөөдөртөө бол арчаас нам ГЭЗ-ийнхээ шийдвэрийг хүлээж аваад энэ ажиллагаан дээр ажиллаа гэд намын удирдлагуудад тодорхой шийдлүүдийг нөхчлөө. Одоо ардын нам хурлаа хийгээд албагдах байгууллагуудаараа шийдвэр гарсны дараа мөн ялгаа авахгүй тэр асуудлуудыг шийдэх байх л гэж ингэж бодож байна л дээ. Улсын хурлын намрын чуулгын 7 өнөрт чуулга хэлцээ завсарлахаар байгаа штэ. Тэгээ үлдсэн нөх хуйлуудаас бол 10 гаруй хуйлыг батлаагүй үлдсэн. Гэтэл засгийн газрын асуудлын ийм одоо эрчимтэй болоод эхлэл дээр засгийн газрын асуудлыг ярьсаар байгаад энэ 7 өнөгийн чуулга өнгөрөх эсвэл үлдсэн хуйлуудаа батлах асуудал руу илүү хандах уу гэдэг ийм асуудал байна л та. Миний хувьд бол би тэгж харахгүй байна. Яг л үгээр засгийн газар бол бүрэн бүрэлдэхүүн нэрээ хөдөлж байгаа юм огт байхгүй. Нэг 4 5 6 сайдын асуудал солигдох асуудал. Тэгэхээр бол бид нэр анх гэрээ байгуулахдаа ч гэсэн энэ асуудлаа бас бодож ирсэн учраас энэ асуудал бол асуудалгүй явна. Тэгэхээр бол нөгөө бусад одоо хамтарч ажиллаж байгаа намууд дээр санал тавиад хамтран ойлголцоод явхад бол энэ асуудал байхгүй. Бидэнд бол боломж байгаа л гэж ингэж байна. Мэдээж эрэг одоо цөөнх болж байгаа нам асуудлыг хойшин тавиулах гэж зогсоох гэж оролдлого хийх нь бол тодорхой. Энэ дээр бол бид тодорхой төвшөнд энэ орлогоодыг таслан зогсоох ажлуудыг хийгээл явна гэж ингэж бодож байгаа. Засгийн газрын одоо гишүүд Монгол Ардын намын 6 сайдын орны асуудал байна л та. Улсын хурлын одоо асуудалтай Монгол Ардын ус холт намшид руу сэвслэлийн бүлэг байх уу? Эсвэл бие даагчид байх уу? Иргэний зэрэг ногоон нам байх уу гэдэг асуудал нь эсвэл ардчсан нам дангаараа одоо засаа бүрдүүлэх үү? Ер нь сая бүлгийн шийдвэр гарчлаа гэдгийг би тодорхой хэлсэн. Тэгэхээр бол бүлэг ямар шийдвэр өгсөн юм гэхээр намын дарга өгөөд улсын хурлын дарга эргээ сайд тэг бүлгийн удирдлагад энэ дээр одоо бусад намуудтай ойлголцож
одоо яаралтай засгийн газрыг бүрдүүлэхээр хэмжээ авалт гэсэн чинь гэсэн. Тэгэхээр тэр дагуу ажил явна. Бид нар аль болохоор цаг алдахгүй ажиллахыг зорж байна. Тэгэхээр бол мэдээж хэрэг наадмаас өмнө гаргах гэж оролдоно. Гэхдээ энэ бол бас цаг хугацааны хувьд давчуу байж магадгүй. Тийм учраас бол ямар ч хэлсэн ажиллагаа бол хийгдэн чуулган бол хэдийгээр наадмын өмнө завсралж гисэн наадмын дараа бас үргэлжилж ажиллах асуудал нь бол өнөөдөр яригдж байгаа учраас магадгүй 8 сард чуулга ихтэй явахыг үгүйсгэр байна. Баярлалаа. Цаг үеийн асуудлаар мэдээлсэн. Энэ өдрийн Focus Talk ярилцлын цаг өндөрлөж байна. Өнөөдрийн дугаартаа Арцсан намын бүлгийн дарга Гармагатар оролцлоо тань баярлалаа. Завхан аймгийн шилүүстэй сумаас гаралтай цагаан чулууд сумын уугуул хэмээн овоглох төрж өссөн нутаг устай. Сэлэн аймгийн бие тамир спорт хорооны жаягдгийн багийн гишүүн, Бүгэн халуун ажнаа морин спорт уяачдын холбооны гишүүн морь цоллооч, цоллооч засвал Ерөөч Магтаал энэ хүмүүн зүлэг ногоон дэвжээнд өөрийн амьдралаа мөнх болгожээ. Засвал гэдэг маань нэгсэндээ дэвжээний шүүхчүүд. Одоо сайхан хянаж одоо хоёул ойрлцоо зэрэг